Улаанбаатар хотод нийтдээ 50 одоо байршилд сервис центрийг барихаар бол ер нь төлөвлөлт явж байгаа. А тэрний 16 байршлын ТЗҮ байршил энэ тэрнүүд одоо бүгд батлагдсан. За, өнөөдрийн байдлаар бол одоо хоёр байршил дээрх ажил үндсэндээ одоо дуусч байгаа. Тэгээ эхний байршил дээр нь бид ирээд үзэж байна л да, газар дээр. Тэгээ энэ цэвэрлэх байгууламжийнх нь хүчин чадал, за цахилгаан дамжуулах асуудал, за тэгээд цэвэр дулаан усны одоо дамжуулалтын юмнууд бол ажлууд бүгд хийгдсэн. Айлын одоо хашаанд бол одоо ингээд бүгд дайраад өнгөрсөн. Одоо зөвхөн хашаан дотроо орж ирсэн шугамнаас айлууд байшин руугаа татахад бэлэн болчихсон ийм байдалтай байгаад байгаа юм байна. Тэгээ бид сая энд одоо иргэдийн төлөөлөл гээд нэлээд олон хүмүүстэй уулзлаа. Зарим нэг айлаар орлоо. Сэтгэл ханамж юм уу, энэ хийж байгаа ажилд одоо юу гэдгийг зөв зүйтэй хэсэг талаар нь бол хүмүүс их сайхан сэтгэгдэл хэлж байна. Тэгээ энэ магадгүй хотын удирдлагууд бас нэг сайхан урам өгч байна. Бидний хийж эхлүүлсэн энэ ажил зөв байх магадлал өндөр юм байна. Тийм учраас дараагийн байршлуудад хийх санхүүжилтийн асуудлыг бид одоо засгийн газарт, барилга хот байгуулалтын яамтайгаа, хотын удирдлагууд бид одоо ярих хэрэгтэй байна. Энэ ажлыг ер нь бол энэ онд нэлээд эрчимжүүлээд тэр нь эхлэлийг нь бол одоо их сайн тавих нь зүйтэй юм байна л гэсэн ийм л бодолтой байна.